Хинт ч бити байг хөнгөн шингэн бай. Цаасан за. Ямар их утгатай юм бэ? Зүудэндээ хаасан царай. Yes. Надад шивнэж явсан. Намайг Юу гэсэн юу шүү? хаан болно гэсэн. Маргу байна. Хөөе бол хөөе. Монгол амдэр маргу байна. Гэнг над хамаагүй 100 дугаар дугаар Дондио 168 кай. За тэгээ мэдээж подс нэвчүүлээ. Нефткаст эхлэхээ өмнө хэдүүлээ гараа явах хэрэгтэй мэдээж маа. Ман зүгээрээ. Тийм ээ. Ман зүгээрээ баярлаа татаа. Гараа явах ч маска зүүж гэртээ байгаарай хүмүүсээ. Яг энийг гэрээс үзэж байгаа итгэлтэй байна. За өнөөдрийн зочноо Дондио. Монгол улсын уката дуу хийсэн хүн. Монгол улсад анхны уката анхны ч гэдэг уката дуу хийсэн хүн. Яа. Монголын хамгийн анхны Lamborghini-тэй клип хийсэн. Монголын анхны Дондио. Яа. Ой. За тэгэхээр Дондио сонь сайхан юу вэ? Шинэ одон бүтээл гайсан, шинэ одон бүтээлээс үзэж бодлоо. Яг нэг юм үзэгч чи бүр нэг юм болчихжээ. Тийм. Подкаст юу лээ? Чи форматанд орчихжээ. Форматанд орчих. Хайцнаас гадуур сэтгцэн. Гадагшаа байх тийм. Яг энийг харж байгаа хүмүүст харж нефткаст үзэж байгаа хүмүүст зөвлөж өөхон шинэ одон бүтээл featuring okay. За 17-нд ер нь бол шинэ клип цацагдсан байгаа. Тэгээд тэр нь бол Crash Landing on You гэдэг Crash Landing on You тренд болж байгаа киноны бас ер нь бол нэршил нь нэлээд таалагдсан учраас тэр дууга ерөнхийдөө бол тэгж нэрлсэн. Тэгээд дуу маань болохоор ерөнхийдөө яг хоёр хүний хайр бол нэгээ ерөнхийдөө шаардсан чамаагүй хайрлаж байгаа яг талаар. Шаардсан чамаагүй юу? Шаардсан чамаагүй намайг хайрлаж Crash Landing on You. Яа шаардсан гэдэг чинь шууд утгаар биш үстэй юу яг hangover биш ээ. Hangover юм уу? Бүр яг hangover. Би бол хараа нөгөө намайг хайрлаач гэж байгаа байхгүй. Жоо юм шатаа шаардсан ч гэсэн намайг хайрлаач. Одоо үгүй тэгээд ер нь бол залуучууд чи яг залуу насндаа бас ингэж нэг идэж хойч юм. Идэж уусны өглөө нийлэн яадаг гэсэн. Одоо юу өглөө болгонд идэж уусны өглөө болчиход шүү дээ. Хамгийн одоо юу гэх юм бас хүнд үе шүү дээ. Хүн шаартаж үзлээч нэг жоохон хэцүү байдаг шүү дээ. Яг тэр үед л хүнийг хайрлах юм бол бас тийм ээ амархан болчихжээ. Яа шаардах ч бас амар шүү дээ. Яа би бас амар шаардлагатай хайрыг болчихсон. Амар шаардлагатуудаа бодсон чи ёо. Хайрыг болчихшаа тийм үү? Сайн шүү дээ. Хайр маяг юу хайр маяг амьдралж удахгүй санагдав. Юу хайр маяг. Тэгж яхад хайрлаа гэж юм те. Хүнд даалгаа шүү. Хайс чамдхан болчих дээ нэр. Содон сэтгэл. Тийм гоё. Тэгээ айрын дуунууд ер нь бол нэгэн ийм шугамд яваад байгаа. Одоо ч хайр өөр болчих тий. Дуун ч өөр болчих. Дуустдгүй юм шиг. Уран бүтээл нь ч өөр болчих. Юм өөрчлөгдөж миний үед чи юм байгаа юм шүү дээ одоо ингэ. Контент гэж нэг юм ч юм байна. Нэвтрүүлэг дээр юм хүн судаггүй байсан. Тийм шүү дээ. Татаа үнэн юм байдгүй байсан юм. Тийм шүү дээ. Бүх юм өөрчлөгддөг гэж. Юмс өөрчлөгдөж байна. Юмс өдрөөр биш цаг минутаар өөрчлөгдөж байна. Секунд өөрчлөлт нь өөрчлөгдөж байна. Тэгэхээр нөгөө нэг менежментийн онолд нэг өөрчлөлтийн нэг хууль байдаг юм л та. Гисгээгээд өөрчлөөд буцаага хөлдөөдөг. Тэгэхээр одоо яг өөрчлөлтийн цаг үед бүх юм гисцэн байна гэсэн үг. Тэгэхээр яг энэ үед өөрийнхөө өөрчлөлтийг хийх юм бол буцаага хөлдөгд тэр өөрчлөлт нэрээ орсон байна гэсэн үг. За ингээ менежментийн хичээл номер 168 дуслаа. Буцаа Дондио руу орцгоё. За. Слэв хичээл шүү. За тэр чихо. Тэгээд за дуу тийм байгаа. За тийм байна. Тийм байна. Химайк. За химайк ингэ манайх шууд гацхгүй шүү ярих юм дээр. Шууд л маахан хааж явах те мэдээж Дондиорыг үйлцэн байгаа юм чи химайгаас юу ярих юм бэ? Юу ярих вэ? За тэгээ шууд ойлгомжтой. Жишээ Mr. Casino химайк ёо. Сумасэ. Сумасэ. Ёо. За ингээ 3-ны 2 нүүрэндээ шивэстэй болжээ. Хөөе. Бараг л үү шүү дээ. Бас нэг удлаа. Ёо. Төгцөл гоостой. За тийч хоо. Балансын юм болж 3-ны 3 хүзүүн дээр шивэстэй, 3-ны 2 нүүрэн дээр шивэстэй. 2020 оны статистика. Ийм болчихжээ. Болчихжээ. Гайхалтай. Одоо ч тийм шивэсэл
Одоо яг миний хувьд бол шивс бол өстой хив маяг юм да. Хив маяг. Тий. Дахин давтагч шүү өдөрхий бүтээх түүгээр амьсгалж түүнийг өглөө болгон харж түүгээр амьдлна гэдэг бол зүгээр л миний лайфстайл. Зүгээр хийзэж юугаар сольж болохгүй үнэт зүйл. Үг. Тий. Үг. Эскэрэд. Зүүн гаранда Frank Muller. Yeah, we waste time you know. Яа. Frank Muller. Ёо. Damn. Сонжааны. Тэгээ одоо бас яг юм одоо хүртэл ингээд яг өөрийнхөө хэм маяг те эмоц тийм гоё болцсон ш залжтай. Залуучтай. Тэгээ энийг хүлэн зөвшөөрч чадахгүй байгаа бас хэсэг бүлэг хүмүүс байдаг те. Одоо тэгээд хэн За тэр хүмүүст шараа тийчнэ. Гоё шүү. гоё шилэгч май байгаарай. ан хүлэн зөвшөөрөх хүлэн зөвшөөрөх. За тэгээд хүлэн зөвшөөрөгдөхгүй байж хүлэн зөвшөөрөгддөг болчиход байгаа. Бас нэг өөрчлөлтүүдийн жишээ ярих юм бол би одоо ингээд юу өөрчлөгдөж байгааг ингээд дундаа меншн нэг явж ирсэн. За чиний юу өөрчлөгдөж байна? За саяны хийсэн чинь 3 хүний 3 хүзүүн дээр шивэстэй 2 нүрэн дээр шивэстэй болсон. За тэгээд хүлэн зөвшөөрөгдөхгүй байж хүлэн зөвшөөрөгдөг болсон. Хүлэн зөвшөөрөгдөхгүй байж хүлэн зөвшөөрөгддөг. Тийм Хүлэн зөвшөөрөг. одоо энэ чи эргэчээд байгаа. Ёо зэвэж нааш. Болоо тийш хаачаад байгаа. Ноён дондиод хилэндээ одоо. Хүлэн зөвшөөрөгдөггүй байж хүлэн зөвшөөрөгдөд байна. Damn. 00093 гэж өгч байгаа юм бэ. Мэдгүй. Биш. Гидалт өгшөө. Тэггүй гэж. Йой. Гидалт реклам. Бас нэг мацчлахгүй тоо штэ. Реклам явахгүй шүү. Реклам явахгүй. Кидалт медалч гэсэн ярмаар. Зөвхөн донд яа. Зүгээр л яг ярих юмаа л ярьцгаая. Химайк. Ямар нэг юм бэлдсэн биз дээ. Юм бэлдээгүй өгшөө. Манай юу бэлдүү штэ зөв шууд Шууд л бэлдлээ шүү. шууд онцол тэгэл маа зочин юм яриад л уг гайхах хэвээр гэдэг хүмүүс л. За За тийг над чанд хамаагүй юу? Одоо хамаатай болцсон байгаа шүү дээ. Анх бол ер нь бол жоохон яг энэ одоо бидний чинь яг урлаг Монгол төвчгийн төлөө парт 2 надад хамаагүй явсныг бол залуучууд мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээ тэр дууг бас бүтээх гэж нэлээд их бас хугацааг оруулсан тий. Яг үнэ. Тэгээ шууд фристайл хийчихэв. Үнэ. Яг үндэ бол нэлээд явж одоо vibe тэгээд одоо залуучуудад ер нь яаж хүрэх нь үү тий. Аль болох яг нийгэмдээ бас өөрсдөө гэсэн яг иргэний үргээ бас гүйцэтгэх. Үг. Бас ажлыг бас яг rap skill damage stranger хүргэсэн байгаа. Ажил. Нэлээд сайн явж илээ. Реакшн хийсэн байлээ. Баярлалаа. Оо тийм. тийш чи үзэг юм уу? Мен чам үздэг юм уу? Чоо би чаа үзэх боллоо. Би чаа Чи баяа гост. Оо. устгана зөвшөө. Unfollow минь шүн тийчгүй тий. Биднийг үздэг, дэмждэг бүх залуучуудаа баярлалаа. Яг Reaction надад хийдэг. хамаагүй байгаагүй бүх зүйл надад хамаатай байсан шүү. Тэгээд ер нь бол яг одоо энэгээр контентууд үргэлжлээл явж байгаа хэ. Тий. Одоо яг надад хамаатай шүү. Хамаатай шүү. Шаа. 2020. 20 онд бүх зүйл шал өөр байх. Хаа. Ер нь бол би маш их найдаж байгаа. Одооны залуучууд одоо ер нь бол влог хийж ин ихэнх ер нь бол гоё контент юунууд одоо тэгээд яг карантин коронатай тахцаад баг ихэнх нь инфлюенсер болж байна уу? Тийм ажиллаж байхаа болж дээ. Тий, одоо тэгэл Инфлюенсер, ментор, Тэгэхээр контент гоё контент. гоё контент хийж 2020 оны тренд үг бол контент. ер нь бол тийм. Контент. Контент. яа надад хамаагүй би шамаатай. Эскэрэд. Гэнген. Урлаг Монгол төвчгийн төлөө гоё. Тэг клипчин гараад хий бодож байгаа л одоо. Crash Landing on юу гэж кино юм уу тэгээд? Тий, одоо юу штэ. Одоо солонгосын сериал штэ. Тэр сериал гэхдээ хүмүүс аяг хөрөдөх шиг үл тээ. Би ч үзээгүй л тээ. Тэндээ Монгол гардаг клип лээ Монгол. Одоо бүр тийм 10k барыг давцсан тийм юу штэ. Групп ба штэ. Тийм. Йоо. Яг тэр киног ингэж бүр группчиж одоо юу гэх юм. Одоо бүр тэгж шилдэж үзсэн. Ингэж олж үзсэн. байдаг. Nice. Гайхалтай. Яг энэ дууны ерөнхий бүтцийг бол би солонгост байж байхдаа гаргасан. Тэгээд ирээд одоо гайд гэсэн үг шүү дээ. Тэгээ ирээд ер нь бол UK-чтэй би production дээр ажилласан. Тэгээд энэ дуун дээр бол
Ер нь бол Монгол бас нэг тодорхой хэмжээний бүх зүйлийг гоё шинээр юу гэх юм. Хайрын дуу гэхдээ сэтгэмж одоо бүх зүйлийг жоохон нэг тийм dance hall маркийн аяар гэх юм уу тийм арлын тийм бүжгэлдэг тийм темпний аяр гэдэг шүү дээ. Тиймэрхүү маркаар Crash Landing on You нэртэй гоё дуу гаргасан. Бүх хаа нүүрнээ шивэсгүй явж байна. Гадууч бодох гэдэг нөө хоёул нийсэн мэн гадууч бодох гэдэг нөө Бүх хаа бүгд хэлгүй явж байна. бүгд хэлгүй гадууч тэгж амар гадуух тийм. Одоо баг бүх рэпрүүд бөөрих болсон юм уу? Баг л тийм шүү. Chris Brown бол гэлдэж шүү. За хоёул ийм юм тэгвэл. За. Дуу яаж бүтдэг юм бэ? Вау. Би ч бас нэг уулзч үзэхгүй нөгөө нэг хичтэй. Тэгсэн чинь би чинь нэг дууг шараа өөрөө хийгээд байгаа шүү дээ. Зүгээр ингээ папапат гэд. Тэгсэн чинь юу байна гинөө? Guide гэж байна гэж юм. Ай гэж байна, хөгжим гэж байна, үг гэж байна. Тэгснээ хоолоогоо студ бичүүлэнгүүтээ mix master байна тийм. Mix master. Дуу хийх гэж нэг компани байгуулж байгаа шиг болоод байгаа юм. Тий. Дуу хичүүл айгүйх юу юм шүү. Заалталтай юм шүү. Харин тэгээд заалтал хийхдээ чанартай юм ихэнд бол амар их юу тоног төхөөрөмж бас айгүйх юм хэрэгтэй юм шүү. тий. Биш дуу хийж үзээгүй мэдэхгүй л би тэгтээ бүжигл хийдэг л дээ. Бүжиг ихт бол өнгөш зүгээр нэг тойл байх л болно шүү. Хөгжим тойл. Хоолыг хийхэд ер нь хитэн төрлийн юм ортой. Тэгэл толтол бүх юм байх байлгүй тийм. Өсөж авдаг. Тийм. Авахын тулд мөнгө олдог. Тийм. Тэгэхээр чи дуу хийхин тулд бас тийм олон задаргаал байгаа шүү. Нэг л зүгээр л тэгтээ бол хоол хийхэд шал өөр зүйлтэй. Тэгтээ яг адилхан уран бүтээл тодорхой хэмжээний хамттай гэсэн. Тэгэхээр энэ бол зүгээр л яг үндэ бол нүрээ угаахтай адилхан биш. Энэ хоол хийхтэй адилхан биш. Энэ бол урлаг, энэ бол ертөнц. Тийм. Энд бол тодорхой хэмжээний хүний үжил бодол бөгөөд бас нэг зүгээр л ингээ хийчээгүй мэдрэмж дахин тавтагдчихгүй хүндэлмээр зүйл гэж бодож байна. Тодорхой хэмжээний сайн хоол хийдэг хүмүүс хүндлэгддэг гэсэн. Минээс гоё хоол хийдэг. Мастер тоглож. Яг тэрнтэй адилхан артист бас тодорхой хэмжээний левелтэй Master artist. Master mix одоо юу гэдэг тэргээрээ ч ялгаатай, аяны бүтц ч ялгаатай, үг ч ялгаатай, орчин ч ялгаатай, клипний дүрс 4K ах уу одоо 1080 ах уу тий тэр форматаар хүртэл бүх зүйл ялгаатай тийм учраас бүгд адилхан биш. Чанартай юм хийхин тулд мөнгө төлөх хэрэгтэй, мөнгө төлж чадахгүй бол чанартай юм хийзэж гарахгүй зүгээр гудамжинд явж байгаад студ ороод би дуу хийдэггүй. Тэгээ яг тэрнтэй адилхан хийхин тулд заавал нэгэн цаг хугацаа бүх зүйлийг гаруунд гаргаж ээж найзуудтайгаа хэнээсээ угаа сууж байхдаа би дуу хийчихдэг шүү дээ. Тийм үстэй. Тийм учраас бүх зүйл дээр цаг болон залуу нас бүх зүйлээ алдаж энэ зүйлийг хийж байгаа учраас зүгээр нэг яваагүй учраас одоо Монголд юу гэх юм залуучууд дунд энэ чинь соён гэгэрүүлэх бас те залуучуудын вэв давлгаалуулж байгаа тодорхой хэмжээний бас нэг дуу хоолой учраас одоо юу гэх юм урлагийн рэпрүүд одоо юу гэх юм бүх попч хамаагүй урлагийн хүнийг л одоо Монголд бас тодорхой хэмжээгээр яг тэр чиглэлээр гоё юм респект байхыг л би үнэхээр их хүсэж байна. Энэ бол зүгээр зүйл биш ээ гэдэг л маш их тийм мөнгө угаагаагүй шүү дээ. Яг үүндээ бол өмнөний төлөө яг дуу хийгээгүй. Яг хийгээгүй гэвэл бас хийж байгаа. Яагаад гэвэл энэ бидний амьдрал. Тийм. Хүмүүс гараал ажиллаа хийж байгаа үстэй. Би гараал яг ажиллая гэж мөнгө олж байгаа. Гэхдээ үнэлэмж нь өөр гэх юм. Тийм шүү. Yes sir. Яг potential одоо юу potential юм аах юм одоо чинь гадаад ч юм уу Америкт ч юм уу эсвэл тийм зах зээлийн том газар бол бүтээл хийгээд их хандлт ахын бол чинь мэдээж өөр ч амар profitable байж тээ мэдээж яаж утсан Монгол яг тэр юмуд нь жоохон бага үнэлэмж байгаа гэдэм санагд надад миний өвдөг санагддаг байхгүй. Одоо нэг ингэдэж шүү дээ. Би одоо ингээл гудамжинд явж илаа те яг үндэ бол алхаал явж илаа те. Тэгсэн чинь дондёр нөгөө пистач баг явж байна. Дондёр пистач явж. Би ч юм уу. Амар юугаар идтээ. Шивээс нь над одоо хүн болгон тал юу гэх юм те. Чиний мөрөдөл биш. Чиний шийдвэр биш. Чиний зорилго биш. Тийм учраас юу гэх юм. Хизэж хинийгч битгий шүүгээсээ хүн болоо өөрсдийн гэсэн ертөнцид тэрийгээрээ л амьдр. Бидний төрх одоо юу гэх юм.
Бүгд адилхан биш үү? Тийм шүү дээ. Арьс өнгөөр гадуурах гэдэг юм уу эсвэл зүгээр төхөөрн гадуурах гэдэг юм уу би ойлгохгүй. Тэгээ манад бас нэг ийм Битээ тэгээд манаднаас нэг ийм надад ажиллаад идэх нөгөө нэг ийм одоо жишээ нь фэн гэж үүдэн штэ. Ингээд уран бүтээлч фэн тийм ийм фэнүүд манай фэнүүд жоохон бүтүүлэг юм санагдаад тийм. Тийм тий. Одоо жишээ Хайртай шүү. зүгээр одоо ингээл амар ингээд мундаг хөвчдөөс хүний чаад ингээд ойртохгүй те ингээд жоохон ингээл ааваа мэддэгдэж тэгэл ингээл дэмжил вау гэж баярлж байна л ингэдэж тийм байх. Хөөе юу вэ? Гэж хэлдэж шүү. Юу вэ? Цогж өгөөл те. Юу вэ? Чист гоё шүү. Дэмждэг шүү. Тэр үст Дуураараа тий. амар бүр зүгээр. Би нэг удаа нэг асуултаас нэвтрүүлэг гэдэг штэ. Тэр нэг би нэг тэр нэвтрүүлэгч өөрөө ингээд хүмүүс нэг амар юм талчгаал тийм ингээд нээлттэй юм санагдаад идэл юм шиг байгаа хүмүүс юу. За тийм жоо тэгэл тийм их үл нэвтрүүлэгтэй. Тэнийг удаа явж чинь нэг ахгүй намайг хараад тэг холоос ач амгаа хадсан. Тэгээ би тоогооч юм гэлээ бол. Тэгээс үүдэргээ гарч чинь мөслөөд аваад тэг би чи тэгэл мөслүүлчихэл бас ингээл бодож байгаа юм шиг. За энэ миний л боо юм байл үү те. Тэгээд за гэл. Тэгэл бодвол явж дахиад зүгтээ мөрлөхгүй тэгэхээр би мөн гагсан л та. мөрлөөд тийш. Мөрлөхгүй тэг би бол тийм гагсан л та пад гэл. Жоо муухай юм. Тийм байт юм шүү. Яа. Тийм фэн байна гэдэг чинь бас өөр хүн бас юмны фэн гэдэг чинь юм бохоо ингээд чи амар хэцүү шттэ ингээд одоо хэцүү амьдралтай шттэ. Тэнгүү чи ингээд шүтдэг одоо сонсох дуртай юм бааш тэр чинь ингээд чамд урам өгдөг тийм байхад л зарим хүмүүс фэн болдог гэж байгаа байхгүй. Тусдад одоо шин Blackpink-ийн Pink-ийн фэн болох ч юм уу те. Тэр ингээд чамд ингээд илүү гоё те. Юмд шүтээ дурлаад ингээд гоё мэдрэмж өгдөг. Ингээд чи ингээд ямар нэг юм ажилдаа ч юм стресстэй тийм бол тэрийг ингээд тайцуулах зарчмаач юм өөрийгөө ингээд гоё ойлгохын тулд хүчээс ч юм уу ингээд юмны фэн болдог гэж байгаа зарим хүмүүс. Гайхалтай. Одоо нэг ийм юм шиг санагддаг шүү дээ. Одоо яг нэг би нэг яажсэн. Одоо юу гэж хэлэх юм. Залуучууд нэг амар дуурах туртай ч гэх юм уу. Тэр нэг нь ингээд одоо юу нэг контент юм нэг видео цацлаа л та тий. Эхний шеэр одоо ямар байхаас бараа дараагийн 10-20 шеэр шалтгаалдаг ч юм уу тий. Нэгэн таалагддаг бол нөгөөд нь яг нэг тиймэрхүү сэтгэмжээрээ ингээд одоо сошиалыг ингэ буруу явуулдаг. Тэгээ одоо бидний чи одоо юу хаач юу ч явж исэн залуучууд бол үзчихлээ байгаа. Гэхдээ фэн гэдэг бол зүгээр л хүндлэл юм шиг санагддаг шүү дээ надад бол. Яг үнэндээ бол одоо тэр хүнийг хийж байгаа болон одоо байгаа бүх зүйлсээр нь хүндлэхтэй. Одоо би өнөөдөр 20 онд магадгүй би Lamborghini унаа явж илаа л тэ. Тэр үед үнэхээр сайхан л байлаа. 5 жилийн дараа 7 жилийн дараа одоо бүх зүйл өөрчлөгдөн шүү дээ. Тэнгууд одоо би тэр үед за бүр доошоо унлаа гэхэд тэ одоо тодорхой хэмжээний юу вэ? Зүгээр нэг энгийн машин унаад ажилд явж илаа. Яг тэр үед бол миний фэн надтай таарвал зүгээр намайг юу ч өмссөн бай, яасан ч зүгээр л хүндлэл бол тэр хэсэгт ч гэсэн яг тэр хിവэрээ хизээч өөрчлөгдөхгүйгээр тийм байх байвал яг үнэхээр респект юм шиг санагдав. Алдсан ч онсон ч бүх зүйл дээр гоё респекттэй. Тэгээ хаач таарсан гоё нээлттэй хэлэх юм а хэлээд зөрөөд гар бариа салдаг ч юм уу. Тэгээ тиймэрхүү юм респект байх үгээр гоё. Чадж байгаа нэгэндээ Respect. Урам өгнө гэдэг мэд одоо үнэхээр зөрөгтэй хүний асуудал юм шиг санагдав. Respect from my boy Don Dio in the house. Гэтэ энэ маань өөрөө бол би одоо Европын артистуудыг бол нэлийн судалдаг л та. Одоо жишээ нь сая бол Weekend альбом амар бүр ингээ бүр viral боллоо шүү дээ. Даяар явуулсан бүр Blinding Lights. Үүтэй After Hours. Зүр үнэхээр л гайхалтай болтол нь хийж байгаа байхгүй тий. Тэр үчиг одоо хүнийг шүтэн биширтэл нь хийж байгаа байхгүй тий. Тэгэнгүүт одоо Монгол залуучууд ч гэсэн бас хийж байгаа. Зүгээр хийжэж байгаагүй хийж байгаа. Тэгэнгүүт одоо гадаадын респект одоо Монголын одоо респектийн соёл нь одоо юу гэх юм Монголд залуучууд арай нэг юм нээлттэй болж чадаагүй юм шиг санагддаг шүү дээ. Ингээд яг ингээд хүндэлж байгаа хэрнээ нөгөө зөв хийлж чадахгүй. Тэгээ зөв хэлж чадахгүй. Тэгээд жоох ингээд нэг жоохон нэг бүдүүлэг маркийн тий нэг жоохон шоглсон марктай ингээд нэг хүчдэг тал идэг шүү дээ. Тэр гол өөрөө аим кул гэж боддог. Яг үндэ бол тэр маань бол одоо бас соёл юм шүү тий. Одоо яг орчин үед бол нэг тэгж хүндлэх бол хамгийн гоё соёл юм шиг санагддаг. Чадчих бол алгатайш таньдаг бол түнд урам үг. Yes sir. Тийм манайхан бас ч гэж бас соёлтой болоод байгаа гэж бас хэлмээр байна. Бас хэлмээр байна. Бас нэг амар юм тийм орк бол тайгу болж. Гэтэ бас амар оркуд бас байгаад байгаа байхгүй тэр хүмүүс гэтээ явандаа ингээд соён гэгэх баха. Одоо залуучууд амар гоё хувц өмсдөг болж байгаа шүү дээ.
That's up. Өөрсдийн гэсэн брэндтэй. Human. Өөрсдийн гэсэн мотор гэсэн. Тэ нэг нодлонгийн playtime дээр лөө залуучууд амар гоо хөвцөлсөн. Тэгээ бол ингээл амар гоо ингээл 100 мөнгө навал Facebook дээр тавьс дуус зүгээр. Аж хин одоо юу дах яа чиг орк. Охоо бити тийм байгаа ч гэж хүсмээр байна гоё юм. Бас тэ. Yes. Жоо. Имийг жоохон өөр өнцгөөснөөс цолтаа гэж хүсмээр байна. Хүмүүжлэх биш. Өөрөөр хэлээд тайлан. That's up, man. You can't know that, but Respect. whoo, damn, bro. Одоо би бас нэг юм Халуун байна да. ямар санагдтыг юм аа. Тэглүү байх Өмнө тийм нь- халаач. Өмнө нь яг Монголын залуучуудын соёлд одоо юу гэх юм. Нэг энэ хувцсны одоо брэндүүд юу амар их болчихлоо шүү дээ. Наа жоохон байхт яг юм байгаагүй. Би өөрөө хувцсны дэлгүүрт ажиллаж ирсэн байхгүй юу. Ер нь бол нэлээд л ажиллаж Би мэднэ. Гэхдээ бол хувцсны дэлгүүрт яг ажиллаж ирсэн тэр үед ерөн залуучууд яг туртай зүйлээ өмсч чаддаггүй тал бас байсан. Яагаад гэвэл би Байдгүй. тэр үед жоох нэг одоо манай болдоо гэдэг нэг үед тийм одоо fitting room Тий. бүр анх бол black team байсан. Тэгээд би болдоохтай бол 2 жил ажилласан. Тэгэхэд бол нэлээд олон бас cool залуучууд бид нэр одоо бидний дэлгүүрээр үйлчлүүлдэг байсан. Мэдээж одоо нэлээд хүмүүс байгаа шүү дээ. Санжа Дорж гэдэг залуу байгаа. Санжа Punk and Rap-ийн. Тэгээд тухайн үед бол Bell George гэдэг байлаа. Tena George гэдэг байлаа. Би тодорхой хэмжээний яг тухайн үед залуучуудыг бол нэлээд хүндэлдэг байсан. Тэнгуут одоо ч гэсэн гоё яг өөртөө карьерийг гоё аваа явж илээ. Гэхдээ бол тухайн үед яг хувцсны үед яг тэр үед одоо баг 17 16 онд гэсэн үг шүү дээ. Залуучууд бол яг өөрийнхөө дуртай зүйлийг өмсч чаддаггүй байсан. Тэнгуут яг одоо 19 20 он болоод одоо revolution болж шүү дээ. Өөрчлөгдөж чинь те. Хувьсэл явж шүү дээ. Тэнгуут одооны залуучууд бол одоо зүгээр л дуртай өмсдөг болсон. Амар ихтэй болсон те. Хүн болгол баг өөрсдийн гэсэн тийм юутай болж шүү дээ. Брендтэй. Тэ стил юу юм шүү дээ. Хүн болгон брэнд листэй. Яа. Би бас нэг шоу гэдэг нэг охиныг ярмаар санагдаад байгаа. Монголоос Gucci-ийн бас нэг анхаалыг татсан. Төө. Тийм шүү дээ. Одоо шоу үзэж байгаа байгаа л шүү дээ. Яа, амжилт. Жонхэр. Мондог шүү. Мондог шүү. Гоё. Gucci яа. Гүч. Yes. Мундаг байна. Гүүчигээ бодохгүй юу тэр. Бас тэр нэг хин байдаг штэ. Гүүчи Walk дээр залууч юм лээ. Вогөө. Тийм Wonder Woman. Тийм бас тэр бас амар супер. Од гэж залуу. Тэр бас яг би Wall Plus бол юм хийгээл байж чинь. Монд Нэг залуу тэр Walk дээр гасан. Тэгэл яг тэр мэдээг уншиж ирсэн. Би уншиж лээ, хин уншиж лээ. Нэг Plus-наас мэдээ уншдаг гэсэн тэгдэг гэсэн. Тэгэхээр Plus-наас мэдээ уншдаг хатс л яаслаа. Ойстэй. Монгол заалж гэл инт нэг тэгээд цаашдаа энэ зуны төлөвлөгөө юу байна? Донд юу их гэж байна? Ер нь Гайхалтай асуулт. одоо яг энэ одоо ер нь бол бүх зүйлийг гоё чанартайгаар хийх хичээж байгаа. Өмнө нь ер нь ямар байснаас хамаагүй илүү зүгээр л дахин төрсөн гэж хэлж болно. Ер нь бол бодож байгаа. Зүгээр алхам бүрэл бодож байгаа. Тэгээд юу гэх юм? Өмнөхөр амьдардаг хүмүүс тэмдэглүүлдэг. Би цаашаага 20 он байтгаа даавал бүр илүү level up тий байхыг хичээж байгаа. Тэгээд ер нь бол 20 оны хамгийн ихний banger бол Crash Landing on You. Тий окей хичээ хайртай шүү. Окей гэжтэй. Захиралтай шүү. Окей шүү. Тэ галыг асаж чадсан гэж бол дүн Shout out to man. Окей тийм хайртай шүү. Тэгээд Насаа ихтэй love. Саний гарсан Crash Landing on You дууны клипийг бид бас нэлээ урт хугацаанд тий Бас нухсан клип билээ бас гайхалтай бас. Арай илүү гоё шин содон зүйлийг хийж Бидний үеийн залуусаас team сайн production хийсэн. Тэгээд бүгдд найртай шүү. Crash Landing on You дээр ажилласан манай бас найзууд байгаа. Tinksevn тэгээд Marza Ruka болон дүүний найз охин Nami тэгээд ер нь бол ажилласан бүх залуучуудтай хайртай шүү. Баярлалаа. Миний талд баярлалаа. 20 оны хит
Crash landing on you. Yes. Crash landing on you. Үдсэн залуучууд байвал Дахиад үзээрэй. дараа share хийгээрэй. Crash landing. Нэг ганц 2020. ошоо шэригээ спортлоо нэг спортлоо. Хийх юм бас. Зөөс гайхалтай поинтуудыг манай Донжо хийж байна. Би бас группийн залуучуудыг амар гоё. Ер нь бол миний фэнүүд группийн залуучууд амар гоё актив байдаг. Тийм бата 10,000 бас тавьж байна. Тийм. Devils only. Бүх жижиг бүр хоёр нам нийлүүлснээс илүү олон гişүүд юм шүү дээ. Жиж атгсан юм шүү. Би одоо Йоо. рэпигээд бараг 4 жил одоо энэ 5 дахь жил шүү дээ. 5 жил рэп хийсэн хүн байж штий энэ ч одоо. 5 жил. Йоо. Яг уран бүтээл гараа эхлээд тий 5 жил дөрч байна. 5 жил зүгээр суугаагүй байх нь байна. Гэтэ би 10,000 гэж бодож байна. 100,000 200,000 болмоор байна. Тийм. Болно. Юма хийгээ бодож байна. Yes. Хөөштэй. консерватив. Бодлоо зогсож болохгүй. Keep going. Үнэр. Never give up. Тал карантинтэй үеийн залуучуудаас нэг тиймэрхүү боломжийг бас өгж байгаа болоо Юм сурж байгаа юм. харж байгаа шүү. Тэнгуут одоо сошиал медиаг сайн ашиглаж чаддаг болж байна. Залуучууд бараг бие дагаад гэртээ одоо англи хэлж байгаа юу ч вэ те. Тодорхой хэмжээний лесэн одоо юу гэдэг бүх зүйлийг подкаст ч юм уу тодорхой хэмжээний зүйлээр өөрсдөө яг сошиалар гоё хөгжүүлж байгаа л бараг надад гоё юм шиг санагдаж байгаа шүү. Тэгээ карантин энэ мэдээж тодорхой хэмжээний вакцин гараад нэг өдөр мэдээж дуусгал бах, аюул болох бах гэж бодож байна. Тэр үед бол Монголын одоо тодорхой хэмжээний сошиалжуулан одоо яг юм төвшин арай өөр төвшөнд очсон аль хэзээ одоо юу гэх юм хотын амьдрал өөр одоо шинээр эхлэх баг Аль хэдийн гоё ерөнхий боловсрол гэж юм байха болцсон ч юм уу тий хүн болгон сайхан хичээлээ үзчихдэг. Хей. бүх зүйл шинээр эхлэх гэж Яг энэндээ засан зогсож чадах юм бол цаг үедээ хөлнөлж арах ш. одоо заавал бас нэг одоо бид нар ч тэгдэг байсан шүү дээ 4 хүртэл 8 клуб ажилладаг те тэгмээд одоо бол зүгээр үнэхээр бас надад бол бас гоё шоудмарсан үе байна нэзүүтэй бас те Биш одоо л дэв шоудмаар л үнэхээр хүсэж байгаа бол алмаар. яг ийм цаг хугацаанд бол яг өөрсдөө гоё цэгнээд тий мэдээж линк өдөр гайг болчихно. Тэнгууд цэгнээд нэг сүржигнээд ээлтгүүгээр зүгээр өөрсдийн гэсэн одоо дархлаатай байгаарай л гэж хүсэж байна. Гэтэл би шоудмаар. Fuck corona. Намайг би гоёш бүжигмээ найзуудаа. Хогийн Voice байхгүй. бол үнэхээр гоё байх шиг. Яг зөв үедээ voice гарчлаа тий voice хүмүүс үнэхээр гихтэн байлгаж чадчих واخ. Тэгээд би сая юу их чамсч байна. Ийм бассах корона гэсэн нэг 31 он ясан юм вакцин. Одоо жишээ нь энэ чи ингээд вакцин гартал баг жил гарангийн хугацаа гэж байна шүү дээ. Жилийн хугацаа л амар санагч шүү. Дац болиж байгаа ёо хямсчлаа болий. За болий коронавирус үхтгвэ. Коронавирус утгагүй дуусгалаа. Тэгээ тэр бол тэсэл байж байгаа. Тэг гол нь гам ч гэжтэй ариун цахилга батаас зүв сахиад гэртээ байгаад тэгээд нэгнийгээ хайрлаад нэгэндээ туслаад дэмжиж бити удлаа мэдээлэл өгөөрэй найзтаа гिचлмээр байна. Yes. Одоо яг үнийг хэлэхдээ коронавигоос ч л баг худлаа мэдээлэл өгөөд баг хүмүүс нэгнийгээ алаад дуусах гэдэг шүү дээ найзтаа. Тэгэхээр бас бити тэгээрэй гэж бас Бөөрхийраны хамт олонны зүгээс та бүхэндээ зөвлөж байна. Үгүй. Бөөрхий яриа. Худлаа мэдээлэл тараая. Гэтэ зүгээр мэдээлэлд итгэхэ болио хэдүүлээ. Мэдээлэл юм сошиалд байгаа одоо Facebook ялангуяа Facebookт байгаа юм гэж шүүдэг юм шүүлтээр өөртөө би эндээ суулгаад гэж хэлсэн байна. Толгоондоо суулгаад. Тэгэхгүй ачил нэг маа бүүндэш бол пар гэл бүү юм бол ёо. Пар гэл пир гэл. Гохгүй. Пир гэвэл пар гэ бүгдээ па. Пир гэвэл пар гэ бүгдээ па. Пам. Орлог Монголд гэж гэлээ. Гээ дагаа шүү. Сайн манай залуусаа ай. Бум. Хэдэн үг хэлэх гэсэн юм уу? Fuck your bad wives. Гээ. Босотгүй яа. Е. Мэддэг чаддгаа ноо чагаагүй. Оо. Хэдэн төгрөг хараач унаж журбаагүй. Эй. Хөгжил дэвшил мууг санаагүй. Хөгжим. Бүгдээ жил маань хин юг нь хамаагүй. Бүүж.
Nice. Eat it. Оо манайхан мэднэ. Crash landing on you. Окей. За 168. Амис үртөөч. 168. За би Яг одоо хэдүүлээ. хэдүүлээ гоё. Камераманы асуултыг хүлээ авцгаая. Цаг хугацаа бидний хүлээхгүй гэж боддог л доо. Тийм, ер нь бол өглөө босоод би тойлон таардаг өөрийгөө. Тэгээд ер нь бол би өөрөө жоохон нэг юмнаас жоохон уйддаг тал нэлээ их байгаа. Тэгэл өглөө босоод тэг юу гэх юм. Хүчин төгс биш шүү дээ. Төгс болох одоо тодорхой хэмжээний өөрийгөө гой хөгжүүлэх шатыг дахиндаа суулгасан гэх юм уу те. Бас удаан явцад би хин нэгэнтэй адилхан байхыг ер нь бол хүсэхгүй байсан. Багасаа л тийм байсан. Тэнгуут одоо шивэсний талаас одоо ярихад бол хүний өнцөг гэж байдаг шүү дээ. Зураг авахд хүртэл нэг өнцөг байдаг те. Тэнгуут хүн болгоны нүд одоо альва зүйлийг нэг талаас харддаг гэх юм уу. 10 хүний 3 нь нэг сандалтай байхад нөгөө хэд нь өөр сандалтай байдаг шүү дээ. Би энэ талаас нь харж байна. Би энэ талаас нь харж байна. Тэнгуут тэр бүхэн нийлжиж сайн нэг зүйлийг одоо бүхэл болгож шүү дээ. Тэнгуут хүн хизээш нөгөө ганцаараа юу гэдэггүй шүү дээ. Төгс байдгүй шүү дээ. Баг хамт олонний стил дээр тодорхой хэмжээний яг одоо бидний ярих гэдэг одоо тэр юу гэх юм. Одоо яг нэг бүтээн байгуулалтыг босгож байгаа байхгүй. Тэнгуут одоо яг энэ дээр өгүүлэмж хэлэх гээд байгаа зүйл маань болохоор бид сэтгцсэн өвчтөй биш. Энэ зүйл бол юу гэх юм. Дэлхийн хэл баг болж байгаа. Тийм. Яагаад гэвэл бүх одоо юу гэх юм тодорхой хэмжээний залуучууд хизээш хайцсан дотор амьдраагүй одоо юу гэх юм хуулийн доор амьдраагүй хууль дагаж амьдраагүй өөрсдийн гэсэн сэтгэмж ертөнц өөрсдийн гэсэн мөрөөдөлтөй одоо юу гэх юм тийшээ алхасаар л ирсэн хүний мөрөөдлөөр хүн хизээч сайхан амьдрдаг шүү дээ. Тэнгууд одоо би багасаа бас аавынхаа мөрөөдлийг биелүүлэх гэж би дуучин рэпер болоогүй. Тэнгууд яг хүн болон өөрсдийн гэсэн одоо өнцгтэй учраас те түүнийг хизээч одоо юу гэх юм алдсан ч миний алдаа. Тэ бид энэгээр л амьдрна. Харамсахгүй л ах хэрэгтэй юм шиг санагддаг л та. Тийм тэгснээс бол бидрийг одоо шивээс энэ донтцсон байна гэж харуул тэр хүний л одоо юу гэх өнцөг. Түүний үс бол. Тэгэхээр бол хизээч чиний мөрөөдлийг биелүүлэхгүйгээр хүний зорилгоор амьдрахгүйгээр одоо хин нэгний төлөө амьдрахгүйгээр өөрийн төлөө өөрийн бүх зүйл гэр бүл хайртай хүн миний зорилго миний амьдрал миний ертөнц. Let's go. Never give up. 2020. Дондёны фэнүүд энэ үеийн мэдүүдгийа. Дондёны фэнүүд үтэмэд. Одоо тэгээд ер нь бол нэг амар яг хувь хүн гэхээс илүү одоо яг энэ урлагийн ертөнц бараг нэг сонсогч нартай болсон юм санагддаг шин надаа. Тэгэлбэр авах тий. Одоо хуур мьюзик гэл болж байна. Тэнгуут л цэнгэлтэх дүүрэн л залуучууд шүү дээ. Өрөндөө л тэгэл бүх артистууд л тэнд байна шүү дээ. Тэнгуут одоо shout out to Hall Music Festival. Одоо хүн болгон нэг хүний хөгжмөр амьдрахаа болцсон гэх юм уу? Тэ? Зүгээр маш олон артистууд байгаа шүү дээ. Тэнгуут артист болгон л цаг хугацаагаар өөртөө гэсэн хит бэнгруудыг гаргаж чинь тэ. Одоо дараагийнх нь хэн байх вэ? Дараагийн хитийг хэн хийх вэ? Тэрийг ер нь хинч мэдэхгүй шүү дээ. Хэд ч хинч мэдэхгүй байна. Өнөөдөр бол Weekend номер 1 байна. Тэнгуут Robert Rich гэдэг залуу The Box гэдэг дуугараас ерөөдөө бол нэлээд тийм Nipsey Hussle гэдэг залуугийн ерөөдөө бол доод одоо гэнгийн хүн Robert Rich тийм тэгэл хин ер нь дэлхийн хитийг хийх вэ гэдгийг ер нь хийж мэдэхгүй. Энэ бол маш том асар том зах зээл өрсөлдөөн явж байгаа учраас гэхдээ ер нь бол дэлхийн нийт 20 онд ер нь бол Repruding 100 гэж би бол бодож байна. Repruding жил бүх залуучуудын соёл, хиллэг одоо юу гэх юм байгаа байдал, swag юу гэдэг те drip одоо юу гэх юм хэрглэж байгаа те өөрсдийгөө гой харагдуулж чадж байгаа өнцөг бүх аксессуар юу гэдэг бүх зүйлс рэп ертөнцийн урсгалаар явж байгаа шүү гэдгийг бол би хэлмээр байна. Нэг хэсэг Tupac те юу гэдэг Snoop Dogg юу гэдэг тийм байсан шүү дээ. Одоо бол шинэ хэв маяг бүх зүйл trap
болон EDM гэдэг юу гэдэг те техно электроник хөгжмөр бас одоо электроник хөгжмөр Electro is future. Тэгтэл дэлхийн номер 1 бол миний хувьд бол trap урсгал гэж бодож байна. Миний хувьд бол electro бүж. Хүн болгонд л өөрсдөө гэсэн хөгжил байгаа. Тэгтээ бол яг юу хэлэх гээд байна вэ гэхээр нэг хүний хөгжмөр одоо залуучууд ер нь бол өөрсдөө төсөөлөхөө ер нь болцсон байх гэж бодож байна. Тэгэхээр бол өнөөдөр Crash Landing on You сонсож байна. Тэгтээ 168 бас нэг дуу сонсож байна, тий? Урлаг Монголд өчгийн төлөө бүжи ч юм уу, тий? Өнөөдөр одоо Kanye West мэдээж нэг контентыг үзэж байгаа. Тэнгууд л энэ болохноор л хоолж байгаа учраас одоо юу гэх юм залуучууд амар олон талын юм мэдлэгтэй олон талын класс юмыг үзэж чаддаг болсон болж байна. Тийм шүү шүү. Тэгэл ингээд бичлэг ингээд үзэж л байгаа хэвээр. Дотор хоолж явж чинь, хөгжилтэй ч юм явж чинь, тий? Мемэнүүд ч явж чинь. Тэгээ нэг солонгосын нэг иддэг гэж байна. Мукбан. Мукбан. Тийм хоол иддэг юм чинь. Манайх гэхдээ бас мим мэдсэмж манайх бас амар. Манайхын хошин шогийн мэдсэмж аяга өндөр хүмүүс юм шиг гэж боддог шүү дээ. Мим. Бүр татаж бодлоо юм шиг. Та ганцаар байна гэж. Зөө гайхалтай. Үг. Гайхалтай. Би донжоогдуулаад анх нүүн дэш шүүсэж шүү дээ. Тийм үү? Тийш төгш. Чамаас олж би юм болсон. Чамаас олж би юм болчих. Чамаас олж би юм болсон. Баялаа. Яа, за би яг таач шүүсэлэх гэж шүү. Чи гэхдээ шал ичмээр юм ба. Одоо хөтлөн үндэ шүүсэх багт. Манай чи юм. Яа, юу вэ? За би яг би бодож би яг юу хийх байсан бэ гэж бодлоо шүү дээ. Сумимасэ гэж. Хөмсгөө гэж хосон готой. Айё. Хөмсг гэж юм. Тухандаа шивэсхийг өвддөг юм байлаа. Бити дэгэж хүүхдүүдээ. Тухандаа шивэс ивдэл өвдөн шүү. Юунаас өвддөг юм бэ? Нэр өдөө шүү. Гайгүй. Хөдөл хамгийн хөвд юм надад л нэг санагц. Хүзүү юу? Гэтэ энэ залуу бас өөр туршлагатай л да. Би шивэсийг одоо бас байна гэж. Залуучууд тэгдэж шүү дээ. Одоо нилээ дээр үеийн одоо шивэсний талаас одоо ингээ харж яриа хэд нилээ дээр үед одоо юу гэх юм. Нилээ одоо жоохон бүдүүлэг танхаа тий одоо юу гэх юм. Хулига. Тий. Шарандаас өмс юусэлдэг гэдэг тийм сагаажи бодлоо. Тэгээ юу улаан би оршуудаас их тийм бодол юм шим шүүсдүү хулиган тиймэрхүү одоо юу гэх гангстер тий. Тиймэрхүү хүмүүс шивэстэй байсан гэж бод. Одоо тэр зарим хүмүүс тэр бодолтой гаццсан юм шүү. Тий. Гаццсан. Тэрнээсээ даад сэтгэн гэж. Зарим нь 2018 онд гацсан байна. Yes. Зарим нь 1972 онд гацсан байна. Yes. 15 онд гацсан ч байна. Тэгээд одоо юу гэх юм. Одоо яг дэлхий дээр бол мэдээж энийг бол ер нь бол нэг ямар таахгүй. Энэ бол яг урлаг болж байгаа стил учраас те хүн болго өөрсдийн гэсэн хев майк. Одоо би бол өөрийнхөө яг одоо энэ нүүрний ерөнхий бол бүр нүүрэн дээр одоо юу гэх шууд хэлчихээгүй те скиз тодорхой хэмжээний юм гаргачаад за ингэж харагдвал яаж юм те бүх зүйл чи угаасаа ирэм дараатай шүү дээ шууд хийчихгүй юу ч бодохгүйгээр нэг найзгаа дуурайгаад яг хэлчихээгүй би бол ч бодохгүй шууд нэг найзгаа амьдрал явж байгаа байхгүй би бол миний шивэсний түүх гэх юм бол энэ миний бол маа нэг найз наваа сумтлал хэл наа чинь яг гой дид нэмэнгүү тэгэл за гой дид гэл хэлчихсэн шүү. Тэгээ зарим тим шивэс гоё санагдсан надад юм гоё шүү дээ. Найзтай тухайн үйл явдал яг шивэс ангууд яг тэр болж исэн үйл явдлыг боддог юм. Гоё юм юу ч тэхэнд бол заагаар шивэс дусдаг зүйлээ шивдэг ч юм уу те. Гэхдээ залуучуудыг бол одоо шивэсний урлагт би бол одоо яг их утгатай юм гэдэг. Ерөөсөө хил энэ хөл гэж байгаа эсвэл ямар нэгэн зүйлийг би энэ дээр шивүүлэх гэж байгаа бол асууж судлаад те тэрний дагуу маш цэвэрхэн ер нь бол олон жилч бай тодорхой хэмжээгээр маш гоё хийдэг тиймэрхүү хүмүүс төр маш цэвэр ариун цэврийн байдлыг маш сайн хангаж тэгээ маш сайн бодож хийлгэрэл гэж хэлмээр тодорхой хэмжээний ирээдүйд төрийн байгууллагт орох ч юм уу те тэгмүүд яг тэр чиний мөрөөдөл өгдөг тийм үү шивэснээс болоод орж чадахгүй тохиолдол ч бас байх магадлал өндөр учраас энэ үрхээр би нэг бас тэгж яаж нэг зүгээр тоглоом биш шүү гэж нэг залуу нэг цагдаагийн сургуульд байх гээд тэгээд ээжтэйгээ л ч юм уу очив байл тэгээ очиж авах гэсэн чинь шалгасан шивэс дуусаа магадлал шивэстэй тэгээд ээжтэй хэлэхгүй хэлчихсэн нууцаа нэг хийжтэй шүү дээ тэгээд хэлчихсэн
тийм аа нэг шивс гэдэг ихтэй очив. Энийг ялгуулъя гэдээс тэр нөх амар том шивс. Ачаа таанаач лээ тийм энэ чинь амар том шивс. Тэр шивс ажил хийх бол өвдөн. Ажиллах гэдэг чинь амар өвддөг гэсэн. Тэг би тэр залуугаад хөдөлгөж очив. Одоо бол Монголд тийм технологи ер нь бол нэг хийлгсэн бол арилган гэдэг технологи бол ойрын 5 жилдээ бол хотлоох гэж би бодож байна. Би бас нэг арилгах гэж бас нэг жижиг алдаанууд засуулах гэж үзсэн. Гэхдээ бол тэг үнэхээр амархан байгаагүй. Хийхээсээ илүү тэг хор бишгтэй байсан гэх юм уу. Тийм учраас үнэхээр одоо чи ямар ч шивэсгүй хэрнээ одоо шивээс сонирхох гэж байгаа бол мэдээж үнэхээр сайн бодож тэр зүйлийг үнэхээр сайн тунгааж иж төлөвлөж иж ирэх шүү. Юм ихтэй амар их бодож иж хийж игнэ. Тэгтээ яг ирээдүйд их тийм байх ч юм л мэдэхгүй. Тэгтээ бас тэгж бодож бас ганц чивээс бол хэлэгчлсэн нөгөө нэг тос. Чивэсний тос. Яг тос. Ажиллах шүү. Тийм нано технологийн тос мос ч юм тийм их юм гарах болоо гэж бодлоо. Магадгүй байгаа шүү дээ. Ажил шүү тосоо ингэж ажилладаг юм гэж. Одоо энэ шивэсэн дээр одоо тос нэгэн төрхлийг төрхөн заяа. Тэгээ яг нөгөө нэг аппаратаар Ингээл. Тийм бол сайн ойлгохдаг зүйл байгаа. Тэгэхээр Монголд л орж ирэх байрал болоо баг. Шивээс ажилладаг. Ингээл одоо аим гой сайн зүйлээ найзтай. Гоолаа нийлж гоё юм хий. Тоо юу штэ ингэж амар шивэсий гэж хүмүүсийг сумалцаа. Мань ажилладаг аппаратын дээр. Гоё. Тийм ээ. Тэгтээ энэ тоглоом биш шүү. Тоглоом биш шүү найзтай. Нийттэй нэ тэ. Яа, нэ. Шал тийм шивэсэл гэсэн юм аа. Гээ одоо янаас сууж ч хамгийн гоё штэ. Яг шивэсэлэг вэ? Яг гэж духан дээр штэ. Тооч ойлаж духан дээр шивэс тийм. Духныхаа голд штэ. Тооч нэг юм чи Монгол. Тооч айдгүй маш. Миний яг духан дээр шивээс болж байгаа Египт маркийн. Тэгээ ер нь бол одоо энэ нүд ч гэсэн нэг Египт байсан. Тэгээ ер нь бол шивэсийг яг ерөнхий бүтцээ бол нэг тиймэрхүү байлгасан. Тэгээ одоо миний энэ юу шүү. From season нэг from. Энийг бол Олимп одоо юу гэдэг шүү. Оливийн нэг навчлаа. Оливийн тас. Нүд утга. Gang. Том одоо юу гэх юм эрт дээр үе хаадууд ер нь бол иймэрхүү титэм өмсдөг зөөдөг. Одоо юу гэх юм. Тэгээ тэргээр ерөнхийдөө бас өөрийгөө сэтгэлээ тэ. Мэн чон. Ярил ер нь их. Мэн юу чон л та. Юу. Хэм яриндаа шивсэн. Мэн чон. Мэн чиглүүлэгч. Айё. Битгой хойлын шинээр сумтай юм биш үү? Чиглүүлнэ. Манай сумтай. Ийшээ. Цаасан заа. Хөнгөн шингэн бай. Моготой. Айё. Хинт ч бити байг хөнгөн шингэн бай. Цаасан заа. Ямар их утгатай юм бэ? Зүудэндээ хаасан царай. Надад шивнэж явсан. Намайг юу гэсэн үг шүү? Намайг хаан болно гэсэн. Юу гэсэн үг? Чөтгөр унтдгоо. Тэгэхээр чи сайн ажиллах хэрэгтэй чөтгөр унтдгоо. Чам унтчих чөтгөр унтчих шүү. Унтчих үлчдэг биш гэсэн үг. Унтдаг өдөр нь яадаг л. Унтдаггүй. За байна хэлчихв. За тэгээд За тэгэхээр онгод гэдэг нэг гот те. Тэгэхээр тийм байд штэ. Би одоо шинэ бүжгэлж яхад за энэ зүг бүжгэндэ шүү зөө. Би штэ яг бүжгэлж яхад би одоо ингээд 10 жил бүжгэлж штэ. Бөөнийхний хэлтний 168 ирэхэм. 10 жил бүжгэлж яхад. Эхний 6 жил штэ би бол үнэхээр зүгээр л юм ханлуу хараад хоосон бүжгэлдэг байсан байхгүй. Гадагшаа авч ирлээ, танилцлаа, очлоо, очны мэдэрлээ, хүнээс юм сурлаа, мэдэрлээ, мэдрэмжийг авлаа, ирлээ, бэлдлээ, зүгээр дэлбэрч байгаа байхгүй. Тарих зүгээр дэлбэрдэж шүү дээ. Шин санаа, тий, creativity юм уу сайжрна, тэгээ бүжгэлж яхад нэг мэдгэдэ олгооч яах нэ. Нэг мэдгэд тэр ингээд очноо ингээд очноос тасацсан өөргөө ингээд тий. Юм мэдэрдэг тий бүр ингээд хаана байгаа үүлэндээс ч юм уу тий бүр ингээд юм сүнслэг ертөнцтэй. Одоо шинэ cramp гэж бүжгээд байхгүй. Cramp-ийн мэднэс cramp штэ. Cramp штэ. Cramp ингэдэг ч байхгүй. Backing за би тэгтээ нэг яг ёо нэр бүжгэлэн ч гэжтэй баг зүгээр. Боож өгч байгаа. Тэ. Гат
Тэ гар нь явах гэдэг юм хөтлөө тэ. Байла. Яг тэр өсвөлүүд баг жоох. Яг тэр үед ингээд яг бүжиглэн ус тайлбарсан нэвтрүүлэг биш нэвтрүүлэгчтэй тохиомжтой байхгүй. Тэрэнд бол яаж жоох. Чи ингээд бакинг хийж штэ бүжиглж штэ. Крамп хийж штэ. Тэгж яхад ингээд чиний ингээд юм сүнсэн бие чинь гараад ингээд яваад тэгээ доор ингээд тийм одоо шинэ бод бөөл ахгүй. Баг бөөлөж гэж байхгүй. Бүтэн тэндээ ингэж баг ингэж тэр хүмүүс хаач ингэж мэддэг. Тэр мэдрэгддэг зүг амар юм дотостой юм аавраатай бүжигсэн байдаг шүү дээ. Хажуунаас нэг хараа явчих зүг ингээл ёо гэж хөс ингэж дагаж гойж моожоод зүг амар юм хүн байдаг. Амар гайхалтай. Яг тэр ёо хамгийн баг адреналин ялруулдаг гэж гэлбэх юм зүг. Крап Хонгод буусан биш бүгд шүү. би тоо нэг дуусч байгаа бичлэг үзлээ зэ. Амар бичлээ. Тэр юм. Онгод буусан би зүгээр үзүүлж өгөн нөхцөл байдлыг хүндрүүлж өгөн миний нууц би байнгын онгодтой нисгэд гаражид онгодтой гэж чи хадмаад нөгөө. Нэг юм сүнслэг ертөнцөд ярих хүмүүс шоолоод идэв юм сайн. Яагаад тэгээд би ойлгосон. Сүнс юм левел одоо шин бүжигдэг тийм левелүүд байдаг байхгүй. Телефон дэш юм юмас тэгээд дараа нь характер үүсгэн. Масаа хэллээ шүү дээ сая. Хамгийн сүүлд нь сүнслэг ертөнц. Онгод тэгэхээр одоо жишээ чи ингээл дуу хийхдээ ч юм уу те юм хийхдээ те нэг inspiration авдаг, motivation авдаг ч юм уу юунаас авдаг. Тэгээд тэр үедээ ч юм уу чи ингээд нэг өөрийгөө тусгаалдаг ч юм уу те нэг тийм байдгүй л хийж байгаа байхгүй. Одоо би яг хөгжмийг болохоор ингэж хийдэг. Одоо нэлээд одоо өөрийгөө тусгаарладаг гэх юм уу. Би одоо Lost альбомыг хийхэд одоо миний нэг тэр бас гой цомог. Их гой цомог. Тэр альбомыг хийхэд ер нь бол 3 сар за бараг 2 сар ч юм уу. 2 сар ер нь бол манай яг Fibonacci байсан Tom гэдэг одоо залуу одоо манай Америкт байгаа. Тийм Том. Аястай залуу. Том шаардлагатай Том тайртай. Томд хайртай мундаг залуу. Тэгээ битээр ер нь бол 2 сар студид ер нь бол нэлээд silence чимээг орчинд байсан. Тэгээд бүх дууны ерөнхий бүтцийг бор орж явахд хийсэн. Дандаа бороо одоо юу гэх өдөр болгон бороо ордог шүү дээ. Дандаа бороотой өдрүүдэд дуу хийж илаа. Тийм. Зөвхөн борооны үлрэлээр бороотой өдрүүдэд яа бороо санчлаа яваа юм бэ. Бороо ороосоо тийм ээ. Өнөөдөр бороо орно гэсэн чинь. Тэгэхээр яг одоо юу гэх тэр онгод гэдэг зүйл одоо заримдаа орж ирдэг. Гинт ингээд одоо юу гэх хүн бас нэг юм мэдрэмжийн сэрхчтэй шүү дээ. Нэг юмнаас болоод ингээд тэр одоо юу борооноос ч юм болдог шүү дээ. Өнөөдөр бороо ороосоо. Тийм мотивашнтай болдог шүү дээ. Тэгэнгუთ тэрийг өдөртөж сурах нь баг зүгээр юм сан. Үнэг үннээ хэлээсэ. Одоо юу гэх тийм Ашиглах юу гэх юм. Өдөртөж сурах одоо сүнсийг эзэмдэх одоо сүнсээ удирдах юу гэдэг юм. Биенээс гарч ивэл хизээ оруулахаа мэддэг гэдэг ч юм уу те. Одоо жинхэнэ биенээсээ одоо үнэхээр гаргаж чадчихаа бол те тэрийг удирдах чадах хэрэгтэй. Догшин сайхан сүлстэй миний хувь тайлан сүлстэй. Тэгэхээр бол нэг яг ажил хэрэгч стил дээр бол яаж хийж байгаа л мэдээж ажил мэдээж яг онгод орсон ч ороогүй ч тэрийг заавал оруулна. Заавал. Хаяа өөрөөр тохиолдол байдаг шүү дээ. Гэхдээ бол тэндээ гаргаж чадчихаа бол оруулах замаа мэдчихнэ. Master artist. Yes. Одоо өөрөө болчихдог шүү дээ. Одоо бүх юм одоо тийм silence орчинд ер нь чимээгүй орчинд хүн өөртөөгөө ярилцах ч юм уу эсвэл өөрийгөө мэдрэх одоо хувь тэ тархиа ажилуулах одоо юу гэдэг юм. Тэр зүйл нь хамаагүй өндөр үдэм санагддаг шүү дээ. Аливаа тэрүүсэн сатаахгүй. Тэ яг нэг зүйлийг бодож байгаа бол тэрэндээ бүх зүйл тархи ажиллаж идэг. Тиймэрхүү стил гоё юм санагддаг. орчин нөхцөл. Гэтэ одоо жишээ нь иймэрхүү мэдрэмжийг одоо авдаг гэх мэддэг хүмүүс юм одоо урдлын хүмүүс авах артист хүмүүс л одоо авдаг юм санагдав. Амар имзэг санагддаг шүү дээ. Би одоо юу гэх юм манай найз тоглоод надад ч юм уу нэг эвгүй хилчлээ л дээ. Тухайн үед бол би хөгжилтэй бол өнгөрч байгаа ч гэсэн зарим үе дээр ингээд гомдцсон нэг үе байдаг шүү дээ. Нэр энэ үнэхээр тэгж бодсон юм байна. Хэлж чадахгүй тий. Гэтэ заримдаа бол Маяга үнэхээс дунд бол хэлчихнэ л дээ. Гэтэ зарим хүмүүс бол ингээ орж ирээ шууд ингээ нэг юу гэх юм. Тодорхой хэмжээний нэг доторх мэдрэмжийн хаалгыг ингээ цөм өшгөлтэй байна шүү дээ. Тавцсан шиг нэг онцгой тий. Тэр дээр зарим талтай нэг гомдмор тийм нэг стил байдаг. Гэхдээ бол
Ер нь урлагийн хүмүүс амар юу гэдэг шүү. Юмзэг гэдэг шүү. Юмзэг байдаг шүү гэх юм уу те. Сэтгэл Амар мэдлэмтгий байдаг. Тэг би бол өөрөө мэдрэмтгэл гэж боддог. Амар мэдрэмтгэл гэж боддог. Ер нь мартдаггүй. Би гаднаа инээдэг ш тоцоо. би болоо орохол үлээдэ тий. Тийм хүн байдаг байхгүй. Гэхдээ бол худлаа инээдэг шүү. Жигнэс инээлтэй тэгтэл. Жон болов гэдэг бодол тархинд хаяа үлдчихдэг. Өгөөл хилчдэг. Гайхалтай. За сайхан ярилцлаа шүү өстө нэрээ. Алж өглөө шүү. Гүй юм уу? Тонжол ирэх байсан байж шүү дээ. Ерөөсөө энэ нэвтрүүлэгт чинь. Под нэвткаст чинь. Под нэвткаст. Нэвткаст. За ингээд кайда баярлаа. За ингээд надтай баярлаа. За ингээд хамгийн их баярлсан Донжолтой баярлаа. Баярлалаа. Донжо. 2020 гэхдээ надад хамаатай шүү. Бүх зүйл та нарт хамаатай. Баярлалаа. Дуудахгүй шинэ уран бүтээлтэй уулзцаа. Бүрхээр 7 дугаар дугаар. Удахгүй дааш дугаар уулзцаа. Баяртай. Зочноо. Subscribe Маргүй байна. Хууль бол хууль. Монгол дамжир маргүй байна.